За тэгээд бүгдээр эзний үг рүү харах цаг руу орё. Тэгээд бид нар бүтэн сайн номлороо үйлс номоор цуврал явж байгаа. Тэг өнөөдөр болохоор бид нар үйлс намын 16 дугаар бүлгийн 16-аас дуустал Паул Силасын Филиппой хотод болсон үйл явдлын тухай бид нар өнөөдөр эзний үгээр суралцснаа. Тэгээд бүгдээрээ хамтдаа залбирая. Тэгээд бидний зүрх сэтгэл, оюун ухаан, бодол санаа маань эзний үгэн дээр төвлөрөөд эзнээс ирж байгаа зүйл, заавар, зөвлөгөө, сануулгыг бид нар бас сонир сэрэмжтэй хүлээж авахын тулд бүгдээрээ зүрх сэтгэлээ бэлдье. За залбирцгаая. Эзэн бурхан минь танд бид нар энэ цагийн төлөө, энэ боломж, энэ байгаа бүхнийхээ төлөө танд талархая. Та биднийг эрүүл сарвал байлгаж, энд бас цуглуулж, өөрийнх нь нэр дээр та ахан дүүс биднийг маань өөрийнхөө бүлд та цуглуулж өгсөн талархаж байна. Эзэн минь тэгэл үнэхээр энэ цагийг өрөөгөрөө бас та хамгаалж өгөөрэ, бидэнтэй ярьж өгөөч, бидний зүрсгэл та өөрийнхөө үгийг, үгийн хүч чадлыг, үгийн нөлөөг та байлгаж өгөөч, бидний амьдралыг бас өөрчилж өгөөч, бидний оюун бодол, санаа, зүр сэтгэл таныг харах нүдийг минь та бас нээж өгөөрэй гэж танаас гуйв. Тэгээ энэ цагийн бүхэлд нь тань даатган ариун сүнс таны гайхамшигт ажлыг бид нэр асуун гуйж байна. Амен. За бүгдээр үйлс номын 16 дугаар бүлгийн 16-аа гаргая. Шин засч найруулсан хуулбарын 1251-р хуудсан дээр байна. Үйлсийн 16-гийн 16-аас. За би эндээс уншъя. Бидний залбирлын газар руу явж байхад мэрэг төлөгчийн сүнстэй нэгэн шивэгчин тарлалаа. Тэр шивэгчин мэрэг төлгөөр эзэндээ их ашиг авчирдаг ажээ. Тэрээр Паул биднийг дагаж, энэ хүмүүс бол хамгийн дээд бурхны зарцнар бөгөөд та нарт авралын замыг тунхаглаж байна гэж хашгирч байлаа. Тэр эмэгтэй олон өдрийн турш ингэсээр байв. Үүнд ихэд төвөгшөөсөн Паул эргэж сүнсэнд түүнээс гарахыг Есүс Христийн нэрээр би чамд тушааж байна гэхэд мөнөөх сүнс тэр дороо зайлжээ. Харин түүний эзэд орлого олох найдвар нь өнгөрснийг хараад Паул Силас нарыг барьж гудамж зээл дээр эрх баригчдын өмнө чирч авчран тэргүүн тахилчдад тушааж аваачиж энэ юудэй хүмүүс манай хотыг өмүүлж ромчууд бидний хувьд хүлээн авч сахихад ёс нь нийцэхгүй ёс заншлыг тунхаглаж байна гэв. Хурсан олонч тэдний эсрэг босчээ. Тэргүүн захирагчид тэдний хувцсыг хүү татаад саваагаар занчихыг тушаалаа. Иинхүү зодож жанчаад тэднийг шоронд хийж сайтар манахыг хуйгт тушаав. Тушаал авсан хуйг тэднийг дотоод янданд хийж хөлийг нь дөнгөлжээ. Шүн дундын үед Паул Силас хоёр залбирч бурханд магтуу дуулж байгааг шорон хоригдлууд сонсцоож байлаа. Тэгтэл гинэд шоронгийн суурийг дөргиосон хүчтэй газар хөдлөлт болж даруй бүх хаалганууд нээгдэн хүм бүрийн гав дөнгөн мултарч унжээ. Хуйг нойрносоо сэрээд шоронгийн хаалганууд нээлттэй байхыг харангуйтаа хоригдлуудыг оргожээ гэж бодоод өөрийгөө илдээр дүрж алхахыг завдтал Паул чангаар өөрийгөө бүү хорл бид бүгд энд байна гэж хашгирсанд тэр бамбар авчиргээд үсрэн орж ирв. Тэгээд Паул Силас хоёрын өмнө чичрэн сөхрөв. Тэр тэдний гаргах зураа ноёдоо аврагдахын тулд би юу хийх ёстой вэ гэв. Тэд эзэн Есүст итгэх тун чи болон гэрийн хинчинч аврагданаа гэлээ. Тэд мөнөөхөнд болон гэртэнд байсан бүгдэд эзний үгийг ярьжээ. Хуйг шинийн цагаар тэдний гарган шархыг нь угаагаад тэр даруй өөрөө болон бүх гэрийнхэн нь баптизм хүртэв. Тинхүү тэр тэдний гэртэ авчран дайлж гэр бүлээрээ бурханд итгэсэндээ хөөрөн баярлаж байлаа. Өглөө болоход тэргүүн захирчид цагдаа нарыг илгээн өнөө хүмүүсийг сулал гэж хэлүүлжээ. Хуйг энэ үгсийг Паул дамжуулж тэргүүн захирагч нар та нарыг сулал гэж хэлүүлжээ. Одоо гарч амар тайван явдаа гэхэд харин Паул тэдэнд Ромын иргэд биднийг шүүхгүйгээр тэд олонний өмнө жанжиж шоронд хийсэн. Одоо болохоор бидний нууцаар хөөж байна үгүй шүү. Тэд өөрсдөө ирж бидний гаргаг гэв. Цагдаа нар тэргүүн захирагчдад энэ үгсийг илтгэхэд Ромын иргэд гэдгийг нь сонсоод тэд айцгав. Ийхүү тэд ирцгээж тэднийг тайвшруулад гаргаж хотоос гарч явахыг гуйв.
тэр хоёр шоронгоос гарч Лудиагийн дээрэд ахトゥу нартаагаа уулзаж уран зориг оруулаад явлаа. Амен. За энд Паул Силас хоёр маань Филиппой хотод ирээд болсон үйл явдлын тухай орж байна. За Филиппой гэдэг нэр та нар танил байна уу? Танил уу? Яагаад танил лээ? Филиппой гэдэг юу гэдэг вэ? За тийм Филиппой хотынд бичсэн Загтал гэдэг нэртэй ном байдаг. За тэгвэл тэр Филиппой хотынд Загтал бичижсэн үйл явдлын холбоотой яг тэр хотод болсон үйл явдлын тухай энд гарч байна. За эхлээд энд Паул Силас хоёр энд энэ хотод болсон хоёр гол үйл явдал байгаа. Эхнийх нь болохоор нэгэн шивгчийн эмэгтэйгийн тухай, нөгөөх нь болохоор тэрнээс улбаалаад гарч ирсэн тэр шорон болсон явдлын тухай гарч байна. За тэгээд энэ Паул Силас хоёр маань Филиппой хотод ирээд нилээн удалгүй байж атал энэ нэгэн шивгчийн эмэгтэй тэднийг дагаад яваад байсан. Тэр эмэгчээ юу гэж хашгирж ирсэн бэ гэхлээр Паул Силас хоёрыг энэ хүмүүс бол хамгийн дээд бурхны зарцнараа гэж хашгирж ирсэн. Тэгээд та нарт авралын замыг тунхлаж байна гэж тэр энэ эмэгтэй хашгирж ирсэн. За эндээс харъя. Энэ эмэгтэй болохоор өөрөө яг энэ эмэгтэйг ямар асуудалтай байсан бэ гэдгийг хэлсэн бэхлээр мэрэг төлөгчийн сүнстэй гэж. Мэрэг төлөгчийн сүнстэй. Тэгээд энэ эмэгтэй тэгээд зөвхөн өөрөө энэ ажлыг хийдэг биш, цаана бас энэ эмэгтэйг захирддаг, удирддаг эзэдтэй байсан. Тэр эзэд нь энэ эмэгтэйгээр дамжуулаад яадаг байсан бэ гэхээр мөнгө олдог байсан. Тэгээд энэ эмэгтэйг харин энэ эмэгтэйгээс тэр муу сүнсийн зайлуусны дараа нөгөө мөнгө ашиг олго ордог үүд нь хаагдцсан. Нөгөө эмэгтэйгээс нөгөө муу сүнсийн зайлуулаад нөгөө мэрэг төлөгийн сүнсийн зайлуулсан чинь нөгөө эмэгтэй нь хийдэг юм а хийж чадхаа болцсон. За тэгэхээр эндээс харах юм бол мэрэг төлгийн энэ сүнстэй эмэгтэй юутай холбоотой байна гэхээр ашиг орлого мөнгөтэй холбоотой. Бидний амьдрал дээр ч гэсэн ийм өнөөдөр ч гэсэн Монголд их харагддаг. Мэрэг төлөг нөгөө талдаа юутай холбоотой байдаг? Мөнгөтэй холбоотой байдаг. Тэгэхээр энэ бол зөвхөн өнөөдөр л байдаг зүйл биш. Библиэлд тийм яг энэ грек ром соёлтой энэ Филиппой хотод бас ийм зүйл болж ирсэн. За тэгээд энэ эмэгтэйгийн хашгирж орилж исэн зүйл нь юу байсан бэ гэдэг юмараа харъя. Хамгийн дээд бурхны зарцнараа гэж хашгирж исэн. Тэгээд энэ хүмүүс та нарт авралын замыг тунхлаж байна гэж хашгирж исэн. Энэ эмэгтэйгийн хэлж байгаа буруу юм байна уу? Шууд ингэ харахад ерөөсө буруу байхгүй. Ерөөсө эднэр бурхны хамгийн дээд бурхны зарцнараа энэ хүмүүс та нарт хамгийн чухал тэр авралын зарыг замыг чинь тунгалж байна гэж хэлсэн. Тэндээс харахад ерөөсөө энэ эмэгтэйд хэлж байгаа үгэнд нь алдаа гэж юм байхгүй, буруу гэж хэлэх юм байхгүйсэн. Харин гэхдээ энэ эмэгтэй яасан гэвэл Паул Силас хоёрыг олон өдрийн турш дагаж яваал энэ юм ал орилоо ташгаад ирсэн. Тэгээд сүүлдээ Паулын бүр дургүй нь хүрээд, бүр уур нь хүрээд тэгээд яг энэ эмэгтэйгийн асуудлыг нь шийдсэн. Тэр асуудал нь юу байсан бэ гэвэл хэлж байгаа үгэнд нь биш, харин ямар сүнсээр энэ зүйлийг хэлж ирсэн бэ гэдэгтэй байсан. Энэ эмэгтэйгийн хэлж ирсэн зүйлд нь бол буруу юм байхгүй. Энэ хүмүүс бол бурхны зарцнараа та нарт авралын замыг чинь зааж байна, тунхлаж байна гэж хэлсэн. Харин ямар сүнсээр, нэгсэндээ ямар сэтгэлээр, ямар хандлагаар, ямар сүнсээр хийж ирсэн бэ гэдэгт нь асуудал байсан. Тэгээ бид нар үүнтэй төстэй нэгэн үйл явдлыг мэднэ. Есүс ирснээр энэ дэлхий дээр амьдарч байхад нь муу сүнснүүд бас Есүсийг тунхлаж байсан. Марк номын 1:23-ийн 26 дээр нэгэн бузар сүнстэй нэгэн Есүсийг ингэж орилсон. Назарын Есүс ээ, бид танд ямар хамаатай юм бэ? Та биднийг устгахаар ирсэн үү? Таны хэн болохыг Бурхны ариун нэгэн гэдгийг би мэднэ гэж хашгирж байсан. Энэ бас ямар ч энэ сүнс тэр муу сүнстэй хүний тэр сүнсээр нь дамжуулаад хэлж байгаа зүйлд нь бол бас юм үний юм одоо үнэнээ л хэлж байгаа. Хинбэ гэвэл Есүс би таны хэм гэдгийг мэднэ. Та биднийг цагаас өмнө ирж зовоох гэж ирсэн үү? Та бол Бурхны ариун нэгэн гэж хэлсэн. Тэгээд Есүс харин тэр муу сүнстэй хүнийг хүн рүү
муус үнсийг нь зайлуулад тэр хүнээс тэр хүнийг чөлөөлсөн байдаг. Тэр хүнийг тэгж идгээсэн. Үлс намын 8 дугаар бүлэг дээр ч гэсэн бас адилхан төстөө нэгэн зүйл гарсан. Бид нэр түрүүхэн үзсэн. Тэр юу вэ гэхээр Самара аймагт Симон гэдэг нэгэн ир байсан. Нэгэн эрэгтэй. Тэр эрэгтэй яад үгээсэн бэ гэхээр бас ичид үзүүлдэг. Тэрүүгээрээ бас хүмүүсийг хуурдаг, мэхэлдэг байсан. Тэгээд тэр болохоор нөгөө Паулыг дагаж яваад өө та нар гар хүмүүстэй гар тавихаар хүмүүс ингээд ариун сүнс бууж ирээд хүмүүс ингээд хилээр яриад ингээд мундаг гайхамштай юм хийд юм бэ. Надад ч гэсэн тэр чадвараа өгөөч ээ гэж тэр Симон хэлжсэн. Харин Паул юу гэсэн бэ гэхээр чиний дотор ч атаж өтөө муу сүнсээр чи бүр дүүрэн байна гэж түүнийг бас хэлжсэн. Яг энтэй адилхан зүйл бас яг энэ үйл явдал энэ Филиппойд болж байгаа. Тэгэхээр эндээс харах юм бол бузар сүнсний юу хэлсэн нь алдаа байхгүй харин ямар сүнсээр энэ хүн ингэж хашгирж орж ирсэн бэ гэдэгтэй байна. Тэгээд эндээс бас бид нар юу гэж ойлгох вэ гэхээр бузар сүнс үннийг мэдхүү. Үннийг мэднэ. Сатан үннийг мэдхүү. Мэднэ. Сатан бурхныг мэдхүү. Мэднэ. Сатан бид нар яаж аврагдах ёстойг мэдхүү. Мэднэ. Сатан үннийг бол мэднэ. Харин үннийг бидэрт хэлэх дурггүй, үннийг бас гажуудулдаг, үннийг халахалдаг, үннийг мушигдаг, үннийг гажуудулдаг. Тэгвэл үнэхээр муу сүнсийн хийж байгаа зүйл нь болохоор биднийг мэхлэх, биднийг үнэн рүү хөтлөх биш харин биднийг мэхлэхэд оршдог. Тийм учраас энэ Паул яг энэ хүнээс энэ хүнд нь асуудал биш харин тэр сүнсэнд нь асуудал байна. Ямар сүнсээр энэ ингэж хашгирч орилж өөрийг нь зовоож төвөг болж байгааг асуулыг мэдчихсэн. Тийм учраас Паул Есүс Христийн нэрээр би чамаас энэ хүнээс гар гэж тушааж яа гэж тушаасан ба. Тэгээ бид нар ч гэсэн амьдрал дээр заримдаа яг иймэрхүү зүйлтэй тулгарч магадгүй юм. Магадгүй хин нэгэн хүн Есүс Христийг үннээр номлож яаж болно. Яг Есүсийн үннийг нь үнэн гэдгийг хэлжээж магадгүй. Харин ямар сүнсээр ямар хандлагаар хэлж байна гэдэгтэй байдаг. Паул бас хэлдэг загталтаа. Олон хүмүүс Есүсийг тунхагладаг. Зарим нь мөнгөний төлөө, зарим нь өөрсдийг алдаршуулахын төлөө Есүсийг тунхагладаг. Харин би бол зөвхөн Есүс Христийг алдаршуулахын төлөө би эзний нэрийг тунхагладаг гэж хэлж байдаг. Тэг үнэхээр бид нар ч гэсэн үннийг хэлэхдээ бас харин ямар сүнсээр ямар хандлагаар хэлж байна гэдгийг бас нэлээд бодож тунгаах ёстой гэсэн үг. За тэгээд энэ шивгчний эзэд нь болохоор тэгээд нөгөө энэ шивгчэн эмэгтэйгээр дамжуулаад янз бүрийн мэрэг төлөг хийлгээд нэлээд мөнгө ашиг орлого олдог байсан. Тэгээд нөгөө муу сүнсийн зайлуусны дараагаар энэ эмэгтэй маань нөгөө хийдэг юм хийж чадхаа болсон учраас нөгөө эзэд нь гарч ирээд нөгөө эмэгтэйгээ чинь тэр Паул Силас хоёрыг барьж аваад хайш навьдсан байв. Хотын захирагчдын өмнө авчихсан. Тэгэд тэдний хэлж байгаа нь болохоор яг үннийг хэлээгүй. Энэ хүмүүс бидний захирдаг удирддаг мөнгө олдог үүдийг мань хаачглаа гэж хэлээгүй. Харин өөр худлаа шалтаг хэлж байгаа. Тэрийг цөмөр харцгаая. 20 дугаар эшлэл дээр захирагчдад аваачаад энэ юудэ хүмүүс манай хотыг үүмүүлж ромчууд бидний хувьд хүлэн авч сахихад ёсн нийцгүй ёс заншлыг тунхаглаж байна гэж хэлж байгаа. Би тэгээд түрүүчийн бүтэнсаа дээр ярьжсэн энэ Филиппой хот болохоор ахуй соёлынхаа хувьд, иргэншлийнхаа хувьд, ерөнхийдөө түүх уламжлалынхаа хувьд илүү грек ром соёлтой яг энэ бол ром хотын нэг хэсэг гэж бараг үздэг. Тийм одоо бид нар бол ромчууд, бид нар ромын соёл иргэншилтэй, ром одоо удирдлага захиргаатай гэдгээр маш их бардамдаг, бахархдаг тийм хот байсан. Тэгэхээр энэ дээр яа бас тэрнийг гарч ирж байгаа. Энэ хүмүүсний гэсэн до энэ гадны хүмүүс, энэ юудэ хүмүүс манай хотод ирээд биднийг үүмүүлээд бидний ромчуудын бахархдаг тэр ёс заншлыг бид нар эвдэж, бидний дагах ёсгүй, биднэрт зохисгүй тийм зүйлийг тунхаглаж байна гэж хэлж байгаа. Энэ хотын нөгөө энэ шивгчийн эмэгтэйгийн эзэд нь. Тэг үнэхээр манай хотыг үүмүүлж гэж хэлж байгаа. Гэхдээ үнэндээ бол хотыг хүмүүсийн явдал биш зүгээр өөрсдийнх нь ашиг орлого олдог байсан
замд нь саад болсон. Паул Силас хоёр. А тэр юм ихтэйгээс нөгөө муу сүнсийн зайлуулсан. А тэгтэл харин худлаа хэлж байгаа. Гүтгэж байгаа. Манай хотыг үүмүүлж ромчууд биднэрт зохисгүй зан ёс заншлыг биднэрт тулгаж манай хотыг үүмүүлж яана гэж хэлж. Хайгтэл үндэ жинхэнэ ашиг сонирхол нь юу байсан бэ гэвэл мөнгө. Мөнгө энэ хүмүүсийн гол ашиг нь сонирхол нь байсан. А гэтэл худлаа хэлж гүтгэж байгаа. Тэгэд Паул Силас хоёрыг авчираад хувцсыг нь хүү татаад саваагаар жанжихыг тушаасан ба. Тэгээ бүр шоронд хийгээд бүр энэ бидний ёс заншлыг эвдгэж биднэрт буруу юм зааж байгаа энэ гадны нөхдөйг энэ гадаадын нөхдүүдийг бүр шоронд хийгээд бүр дотор гянданд хороод бүр хөлийг нь дөнгөлсөн ба. А тэгээд эндээс харах юм бол Паул Силас хоёрыг хоёроос өөрсдөөс нь та нар юу хийж байгаа, яах гэж байгаа, хаанаас ирсэн гэдэг ерөөсөө асуултч тавих боломж өгөөгүй, өөрсдийгөө хамгаалах бас боломж ерөөсөө өгөөгүй юм шиг байна. Шууд л ерөөсөө барьж аваад хүү татаад л хувцсыг нураад тэгэл нөгөө хашгирж тэнд цугларж исэн хүмүүс нь ч гэсэн цуг нийлж орилдоод хашгираад тэгэл тэднийг занчаад шоронд хийсэн. Тэгээд түүнээс цааш юу болсныг зүмэр харъя. 25-д Шүн дундын үед Паул Силас хоёр залбирч бурханд махтуу дуулж байгааг хоригдлууд сонсцоож байлаа гэж. За тэгээд гүтгүүлээд занчуулаад хилс хэрэгээр одоо шоронд ороод тэгээд хөл гараа дөнгөлүүлсэн Паул Силас хоёрын байдлыг зүмэр харъя. Шүн дундын үед Паул Силас хоёр залбирч бурханд махтуу дуулж байлаа гэж. Тэгээ хин хүнээс амархан гарахааргүй хандлага, байдал, сэтгэлийг эндээс бид нар харж байгаа. Паул Силас хоёр мөн гүтгүүлээд тэ шоронд ороод зодуулчаад занчуулаад тэгсэн мөртлөө шүн дундад эзэнд магтаалыг дуулж залбирч ирсэн. Тэгээд энэ бүхэн зүгээр л нэг аман дотроо дуулж исэн тий. Зөв сэтгэл дотроо дуулж байгаагүй. Бүр хоригдлоод яаж исэн гэж байна. Энэ хоёрын юу дуулж байгааг сонсч исэн. Бүр амаараа чанга бусдад сонсогдох байдалтайгаар эзнийг магтж исэн. Тэгээд энэний бол үнэхээр гайхамшигтай. Гүтгүүлээд зодуулчаад тэгээд эзнийг магтж байгаа байдал. Энэ бол жинхэнэ одоо сайн мэдээний төлөө Паул Силас хоёрын өөрсдийгөө зориулж байгаа, өөрсдийнх нь үзэж байгаа зовлон, өөрсдийнх нь үзэж байгаа одоо сайн мэдээний төлөө л үнийг хийж байгаа, үнийг л амсаж байгаа. 26-аас. Тэгтэл гинэд шоронгийн суурийг дөргиосон хүчтэй газар хөдлөлт болж, даруй бүх хаалганууд нээгдэн, хүм бүрийн гав дөнгөн мултарч унжээ гэж. Тэгээ гів гинтхэн бүр чарангийн суурийг дөргиохоор гэхдээ арайч нэг бүр нэг нураач харгуугаар гэхдээ нилээн цочоохоор тийм газар хөдлөлт болсон. Тэгээд ромчууд, ер нь грекчүүд ер нь газар хөдлөлтийг болохоор одоо бурхны хийж байгаа шийтгэл ч юм уу, бурхны ямар нэгэн үйлдэл гэж ер нь их маш их тайлбарладаг. Тэгээд яг тийм итгэлтэй, тийм гарал одоо соёлтой энэ хоёгийн хувьд бол бүр мэдээж айсан бах. За бид нар нэг л буруу юм хийсэн учраас бурхан биднийг гисгэж газар хөдлөглөө. Бид нар бүр тэгээд өөрөө бүр юу айсан бэ гэхээр нөгөө өөрийнх нь хариуцж исэн шоронд байсан хоригдлууд нь гараа зогтчлаа гэж бодсон. Өөрөө унтчихсэн баа. Тэгээд нойрносоо сэрэл ирсэн өөрийнхөө хутгыг аваад өөрийгөө алчий гэд бодсон. Яагаад ийм үйл хийх гэжсэн бэ гэхээр яг тэр шоронгийн хуйг одоо тэр хоригдлуудыг амиараа хамгаалдаг. Хэрвээ тэр хоригдлуудыг алдах юм бол өөрийнх нь амин тэдний төлөө өгддөг тийм дүрм журамтай байсан. Тийм учраас яг өөрийгөө хороочий гэж бодсон. А гэтэл Паул харин чангаар хашгираад өөрийгөө бүү хорлоо, бид нар бүгдээр энд байна гэж хашгирсан. Тэгээд бамбар хурдан аваад иргэд тэгээд доторшоо орсон. Нөгөө Паул Силас хоёрыг чинь доторхтлын гянданд хорцсон байгаа шүү дээ. Зүгээр нэг энгийн хэсэг нь биш, бүр доторталт нь. Тэгээд
татша ороод очиод үдсэн чинь Паул Силас хоёр яг тэндэ байжсэн. Тэгэд харин энэ хуйгийн асууж байгаа зүйл нэг сонирхолтой. Юу гэж асуусан бэ гэхээр ноёдоо аврагдахын тулд би юу хийх ёстой вэ гэж асууж байгаа. Тэгээ бид нэр дөнгөж сайхан харсан те Паул Силас хоёр маань шүн дунд эзнийг магтаад дуулаад залбирчээсэн. Тэгээ магадгүй иннээс нь энэ хуйг өмнө нь сонссон. За эдний итгэдэг тэр ярддаг номлодог бурхныхын тухай яг дуунаас нь ч юм уу залбирлаас нь магадгүй нэг жоохон ойлголт авчихсан байсан баг. А тэгээ бусад хоригдлууд ч гэсэн яг ялгаагүй. А тэгээд харин магадгүй ямар утгаар би энэ яаж аврагдах вэ гэдгийг та надад хэлж өгөөч гэж асууж явах та. Магадгүй энэ газар хөдлөлтөөр дамжуулаад бурхан би намайг гисгэх чинь бурхан биднийг шийдэх чинь энэ ирж байгаа аюулаас би яаж аврагдах вэ гэсэн утгаар асуусан байж магадгүй. А гэхдээ харин энэ ямар нэгэн одоо өөрөөс нь тусламж ирээд гуйж байгаа энэ боломжийг Паул маш ухаалгаар ашигласан. Юу гэж ашигласан бэ гэхээр яг сайн мэдээг туулах, сайн мэдээг ойлгуулах боломж болгож ашигласан. Тэгээд Паул тэр хуйгад ингэж хэлсэн. Эзэн Есүст итгэх түн чи болон гэрийн хинчинч аврагдана гэж хэлж. Ярса маш энгийнээр Есүст итгэ, эзэн Есүст итгэ чи болон гэрийн хинчинч аврагдах болно гэж хэлж. Тэгээд Паул Силас хоёр тэнд байсан болон гэрийн хинд бай, гэрт нь байсан бүх хүмүүст эзний үгийг тунхалсан байна. Тэгээ үнэхээр яг энэ одоо өөрсдөд нь учирсан энэ хэцүү байдлыг, хэцүү явдлыг, энэ гүтгэлэг, доромжлол, энэ шоронд хоригдчихсэн энэ явдлыг Паул харин эзнээр дамжуулаад, эзний хүчээр, эзний сайн мэдээг тунхлах боломж болгож ашигласан. Тэгээ бид нар ч гэсэн магадгүй бидний амьдралд магадгүй заримдаа хэцүү зүйл болно, хэцүү зүйл тохиолдно. А гэхдээ тэр бүхнийг эзэн мэдэхгүй дэ биш. Гэхдээ эзэн заримдаа бид нарт тийм хэцүү явдлыг, хэцүү асуудлыг зөвшөөрдөг. А харин бидний хувьд юуг анзаарч байх ёстой вэ гэхээр тэр боломжийг одоо тэр цагийг эзний сайн мэдээг тунгалах боломж яа болгож яаж ашиглах вэ гэдэг тал дээр. Тэгээ хуйг нөгөө Паул Силас хоёрыг шүнийн цагаар тэднийг гаргаад шархыг нь угаагаад тэр даруй өөрөө болон гэр бүл бүх гэрийнхэн нь баптизм хүртсэн баг. Энэ бол үнэхээр гайхамшигтай. Тэгээ магадгүй гэр нь яг шоронгийнхын хажууд нь байсан юм шиг байна. Тийм учраас гэртээ Паул Силас хоёрыг гаргаад шархыг нь угаагаад тэгээ тэр даруйдаа Есүст итгээд бас гэр бүлээрээ баптизм хүртсэн ба. Тэг үнэхээр эрс шийдвэр гаргасан гэдгийг энд харуулж байгаа. Зүгээр л нэг удаагийнч биш. Харин үнэхээр би эрс гэр бүлээрээ би эзнийг итгэе, эзэнд эзнийг би дагъя гэж эрс шийдвэр гаргаад иргэсэн байгаа. Тэгэд энэ үйл явдалтай одоо маш төстэй гэж хэлж болохоор би нэгэн үйл явдлыг санаж ийн л да. Тэр маань яг бас бидний дунд сууж байгаа хэд хэдэн хүмүүстээс амьдрал нь болсон зүйл. Юу гэхээр намайг яг цуланд үйлчлээд явж байхад манай энэ Нак Богигийн имэн гэсэн өнгөрсөн. Тэгээд яг тэр үед болохоор одоо Нак Богигийн ав гах нь манай цуланд явдаг байсан. Тэгээд тэр үед имэн дөнгөж өнгөрөөд байж исэн. Тэгээд нөгөө хүүхэд нь манай цуланд явдаг учраас бид нар та нар манай аав дээр очиод манай гэрийн төлөө залбирж өгөөч гэсэн. Тэгээд нөгөө 2 өдрийн өмнө ирсэн Робах байгаа шүү дээ, тий? Санжаа бах. Робах бит хоёр яг гэрт нь очиод тэгээд Иесусийн тухай ямар боломж гарах нь вэ гэж ер нь бодож исэн. Тэгээд очиод яг ажил явдал болж байгаа үйл явдал шүү дээ. Дөнгөж одоо имэн асварцсан. Тэгээд ингээд зуул мол асаацсан бүх юм тэнд яг л ажил явдлын цаг үе байсан. Тэгээд бид хоёр за Есүс бол цорын ганц үнэн бурхан. Та Есүс итгвэл аврагдана шүү гэдэг маш энгийн нэг зүйлийг бид хоёрт хэлсэн. Тэгээд
Харин яг тэр үедээ яг тэр ажил явлаа бид нар очиод дүнгэж маш богнохон тэр сайн мэдээ хуваалцсан. Яг тэр үед өвөө нь аа за тэгвэл одоо энэ мөчөөс манай гэр Есүст итгэнэ гэд тэн байгаа хүүхдүүдийг хүүхдүүдээ бүр гар барьж агаад тэгээ бид нар хамт залбирсан. Бүр яг тэр яг ажил явдал дээр очиод зүгээр л гашуудыг нь хуваалцгаад очиж байхад Есүсийн тухай сонсоод тэгээд за тэгвэл би үнэн бурхан гэж байдсан байх тэгвэл би тэр Есүс тэр бурханд би итгэнэ гэд бүр яг тэр дороо итгэх шийдвэр гаргаад тэгэл тэрнээс хойш тэр өвөө одоо энэ Нак Боги тэгээд өөр Соко гэл ерөөс өөрөө одоо өөр бас хүүхдүүд байгаа л да яг өөрөөхөө бүх ач нарыг хүүхдүүдийн хүүхдүүдийг дагуулаад яг нэг өвөө ингээл 5-6 хүүхэд ач нараа дагуулаад 7 будлаас 3-4 эцсүртэл 7 нэг болго ирдэг болсон. Ерөөсөл туж тэгэл хэдэн хүүхдүүдэд дагуулаад ерөөсөө нэг эдгэр чинь жоохон байсан. Нэг 9-10 настай байсан юм уу? 10-11 тэл байсан баг тий. Хэдтэй байсан? Тэгээ 11-12 тэл яг л ингээл нэг ах их нарын хүүхдүүд бүгдээрээ зэрэг айгүй нас чацсан ойрхон. Тэгэл бүгдээрээ л өвөөтэйгөө ерөөсөл 2 автобус дамжаал 7 будлаас 3-4 эц хүртэл тэгж явсан. Тэгэл ерөөсөө яг ир шийдвэр гаргаад тэгэл тэр өвөөгийн залбирал, өвөөгийн шийдвэр тэрний үр дүнгээр одоо тэр ахын ихч дүүс маш олон хүмүүс Есүст итгэсэн. Тэг өнөөдөр бид нүр жимсийг харж байна. Үнэхээр яг энэ болсон шиг яг тийм үйл явдлыг тэнд болж ирсэн. Яг тэр өвөө за би тэгвэл энэ мөчөөс эхлээд би гэрээрээ хүүхдүүдээрээ бүр ач хүчтэйгээ би Есүсийн замаар явна гэд шууд шийдэл. Тэг бараг л тэнд Есүс итгэж байгаа гэд бараг зулаан унтраасан баха. Тэр айгуул ерөөсөн шууд ир шийдэл гаргасан. Тэгэл тэрнээс хойш ерөөсөө тууштай явж байгаа. Өнөөдөр ч гэсэн тэр өвөө маань нас өндөр болсон. Гэхдээ итгэл нь маш хэвээрээ өглөө 4-5 цагт босоод 2 цаг залбирдаг. Яг тэр итгэлтэй хэвээрээ хүүхдүүдийнхээ төлөө, ач хүч нарынхаа төлөө бүгдээрийнхээ төлөө нэг дэгэнгүй тэгэл цуглааныхаа хүмүүсийн төлөө залбирдаг. Ерөөсөө залбирлын дайчин. Бидний төлөө араас маш их залбирдаг гайхамшигтай өвөө байгаа. Тэгээ тэр өвөөгийн залбирлын ачаар өнөөдөр хүүхдүүд нь эзэнд үршлээд эзний ивэлээр үнэхээр дүүрэн явж байгаа. Тэгээд үнэхээр хүн бас тий яг энэ хуйг гэр бүлээрээ ир шийдвэр гаргаад гэр бүлээрээ эзнийг дагнаа гэсэн шийдвэр дээр үнэхээр бат зогсож болдгийм бидний амьдралд ч гэсэн өнөөдөр бидний дунд монгол хүмүүсийн дунд тийм шийдвэр гаргаад тэрнийхээ төлөө явж байгаа хүмүүс байдгийм аа гэдгийг харахад үнэхээр гайхалтай. Тэгээд энэ хуйгийнх нь тэгээд бүгдээрээ гэр бүлээрээ эзнийг дагах гэсэн шийдвэр гаргаад тэгээ бүр тэр дороо баптизм хүртсэн баг. Тэгээд тийхүү гэртээ бүр дайлаад эзний үнэхээр эзэн даврагдсандаа тэд нар бүр баярлан хөөрсөн гэж байгаа. Тэгээд 35-аас цаашаа юу болсон бэ гэхлээр өглөө нь нөгөө тэднийг занчиж гүтгэж доромжилсан нөгөө захирагчт нь за эдрийг одоо нэг сулалчий гэсэн үг явуулсан. Гэтэл харин үнэндээ Паул яасан бэ гэхээр та нар биднийг бид нар та нартай яг адилхан Ромын иргэд байна. Та нар биднийг үнэн зөвөр шүүх биднээс ямар ч асуулт асуулгүйгээр биднэрт шударга шүүлт явуулгүйгээр та нар биднийг занчилж доромжилж биднийг шоронд хийсэн. Тэгэх юм бол та нар зүгээр л биднийг нэг бити сул гарга. Та нар өөрсдөө ирээд биднээс өөрсдөө уучлах уугаад биднийг сулл гэж хэлсэн. Тэгээ Ромын хуулийн дагуу болохоор хэрвээ Ромын иргэн хүнийг зохих асуулга шүүлтгүүгээр хэрвээ шүүх юм бол маш их одоо хариуцлага хүлээдэг тийм хууль дүрмтэй байсан. Тэгээ хэрвээ ялангуяа энэ захирагч нар өөрсдөө асуудалд орох болсон одоо. Яг л тэр яг өөртөө адилхан Ромын иргэн хүнийг асуулгүйгээр зөв шударга шүүлт явуулгүйгээр занчиж шоронд хийсэн. Тийм учраас одоо бид нэр өөрсдийнхөө ажил албыгч алдах тийм боломжтой байдал үүссэн. Тийм учраас бид нэр эдний Ромын иргэд байсныг сонсоод айцгав гэдгийн учир нь тэр байгаа.
Тэгээ харин одоо энэ захирагчд нь өөрсдөө ирээд эднэрээс өөрсдөө уучлал уугаад тэгээд явуулсан. Тэгээд Шоронгоос гарсныхаа дараа Паул Силас хоёр маань юу хийсэн бэ гэхээр нөгөө энэ Филиппой хотод Есүс идэгсэн нөгөө нийл ягаан давууны бизнес эрхэлдэг хин гэдэг юмхтэй вэ лээ? Лудэ гэдэг юмхтэй төрүүчийн бүлэг дээр төрүүчийн бүтэн цаадад бид нар ярилцсан. Тэр юмхтэйг нь очоод Ахтуу нэртэйгээ уулзаад гэж тэр итгэлийн ахын дүүстэйгээ уулзаад тэгээ уран зориг оруулаад тэгээд энэ хотоос явсан гэж. За тэгвэл энэ үйл явдлаас бид нар харах юм бол эхний хэсэгт нь бид нар тэр мэрэг төлгийн сүнстэй шивгчин эмэгтэйгийн тухай бид нар харлаа. Тэгээд магадгүй зарим хүн ингэж бодож болох юм тийм мэрэг төлгийн сүнс энэ эмэгтэй нэлээд ашиг олж исэн байх. Тэгэхээр бас нэг тодорхой үннийг хэлж исэн байж болох уу гэж болно. Муу сүнс бидний мэдхгүй зүйлийг мэдж байгаа. А бидний харахгүй зүйлийг бас харж байгаа. Тийм учраас хүний чадвараас илүү зүйлийг бол хэлж чадна, хийж чадна. А гэхдээ бурхны хэмжээнд бол биш ээ гэдгийг ойлгох хэрэгтэй. Тийм учраас муу сүнсээр тодорхой зүйлийг бол хийж чадна. А гэхдээ энэ хинээр хийж байгаа гэдгийг л ойлгох хэрэгтэй. Энэ бол бурхнаар биш. Муу сүнсний хүчээр хүний хүч чадлаас давсан хайлсан зүйлийг хийж чадна. Тодорхой хэмжээгээр. А гэхдээ хамгийн гол нь энэ нь цаанаа муу сүнсний ажил явагдаж байгаа шүү гэдгийг бодох хэрэгтэй. А тэгээд харин муу сүнс үннийг хэлсэн. А гэхдээ муу сүнс үннийг хэлж исэн учраас тэр Паул Силас хоёрыг тэр мэрэг төлгийн сүнсийг тэр шивгчийн эмэгтэйгээс зайлуулсан. Тэгэхээр бид нар бас сайн мэдээг тунгалахдаа бас ямар сүнсээр, ямар сэтгэлээр, ямар хандлагаар, ямар байдлаар хэлж өгнө гэдэг бас их чухал байгаа гэдгийг харж байна. За тэгээд дараа нь Паул Силас хоёр өөрсдөд нь тохиолдсон тэр шудраг бус нөхцөл байдлын дунд. Тэгээд нэг сонирхолтой нь өөрсдөө Ромын иргэд мөртлөө тэр магадгүй сайн мэдээний төлөө өөрсдийнхөө эрхийг хажуу тийш нь тавьсан байх бас боломжтой. Өөртөө бид нар та нартай адилхан Ромын иргэд гэж бүр хашгараад орилоод одоо та нар бидний ингэж болохгүй гэж эсэргүүцэж магадгүй болох байсан баг. А гэтэл харин тэгэлгүйгээр сайн мэдээний төлөө за бид нар бидний эрхийг шамшигдуулаад ч гэсэн хамаагүй бид нар сайн мэдээний төлөө хохирол амсахад бэлэн байна гэж Паул Силас хоёр маань энэ зовлон хэцүү байдлыг туулсан баг. А гэхдээ харин бурхан яг тэр нөхцөд байдлыг нь эргүүлээд юу болгосон бэ гэвэл нэгэн гэр бүлийг тэр хуйгийг гэр бүлтэй нь харин өөр дээрээ авчрах боломж болгож ашигласан. А тэгээд тэр боломжинд нь Паул Силас хоёр маань их сэргэг соргог байж ашигласан ба. За тэгээд эндээс бас бидний суралцах зүйл маань бид нар амьдрал янз бүрийн хэцүү нөхцөл байдал тохиолдсон тэр үед Паул Силас хоёр шиг бас байж байх боломжтой юм байна. Бид нар гүтгүүлээ, доромжлуулаад, эрхээ хасуулаад тэгж байгаа үедээ ч гэсэн бас үнэхээр бурханд анхаарлаа тавьсан хിവэрэ бурхан дээр бурхныг магтсан хിവэрэ бурхан бүх юмыг мэдж байгаа учраас би шудраг бусыг амсаж исэн ч гэсэн миний шудраг бурхан намайг бусдын өмнө зөвхт болгоно гэсэн итгэлтэй найдвартай хിവэрэ байж болох юм а гэдгийг харуулж байна. Үнэхээр бурхан бүх юмыг мэдж байгаа учраас би өнөөдөр хохирол амссан ч зүгээрэ бурхан намайг нэгэн өдөр зөв болгоно миний шудраг бусыг бурхан гүцээж өгнө. Бурхан бас үгээр дамжуулаад өөрийнх нь нэрийг алдаршуулж чадна гэж бурхан бид нар бас найдах хэрэгтэй. Бидний эрх, бидний магадгүй бид нар тодорхой хугацаагаар төр зуур, зовлон амсч магадгүй бид нар хэцүү байдалд учирж магадгүй харин эзэн өөрөө тэр бүхнийг зөвтгдөг, өөрөө тэр бүхнийг өөрөө зохицуулж чаддаг. Тим агуу гайхамшигтай бурхан. Тим учраас бүгдээрээ эзэн бурханд ямар ч нөхцөл байдалд учирсан магадгүй таны та буруугүй байсан ч гэсэн өөрийнхөө эрхийн төлөө тэмцэлдэлгүйгээр эзэн найдаад эзэн таныг зөвхт зөв гэж тунхаглах таныг зөв байсан маа гэж харуулах тэр цагийг эзэн найдаж үлдээж болох юм аа. За тэгээ бүгд эзэн дан залбираа. Эзэн бурхан минь танд бид нэр баярлаа. Тэгээд Паул Силас хоёр тэр шудраг бусын дунд ч гэсэн таныг магтсан хിവэрэ тань залбирсан хിവэрэ тань найдсан хിവэрэ танд итгэл анхаарал сэтгэл зүрхээ зориулсан хിവэрэ байж чадсан эзэн минь
та бидэнд бас туслаарай эзэмэн. Тэгээ бид нар бас ямар ч нөхцөл байдалд орсон бас таны сайн мэдгийг тунгалах боломж болгон ашиглахын төлөө биднийг сэргийг соргоог байлгаж өгөөрэй. Эзэмэн та бас бидэнд өөрийнхөө таны үгийг зоригтойгоор тунгалах зүрх зоригийг өгөөрэй. Тим сэтгэлийг, тим хандлагыг, тим төвчээрийг бидэнд өгөөрэй гэж гуй. Эзэмэн танд үнэхээр баярлалаа. Таны үг биднийг бас босгох болтугай, таны үг биднийг зоригжуулах болтугай, таны үг бидэнд өнөөдөр шинэ хүчийг өгөх болтугай гэж танаас гуй. Эзэмэн тэгээ бид нар бас таны сайн мэдгийг тунгалахдаа зөв зүрхээр, зөв сэтгэлээр, зөв хандлагаар, зөв сүнсээр үнийг хийхэд та туслаарай эзэмэн. Та бидний сэтгэл зүрхийг өөр дээрээ бүрэн байлгаж өгөөч гэж танаас Есүсийн нэрээр гуйж байна.